Боловсролын багц хойлоод гээд маш том хойлоод одоо хойлоод баруун 2 жил шах хэмээн их хурлаар болоод нийгмийн хилцүүлэг болоод оролцогчдын хилцүүлэг болоод орж ирж байна л дээ. Тэгэхээр эндээс одоо энэ дунд боловсролтой болоо ерөнхий боловсролтой болбото одоо энэ хуулийн зохицуултуудыг ингээ харахад яг энэ хуулиас гарч байгаа хамгийн том мессеж нь яг юу юм бэ? Уг нь бол нийгмийн хүлээлт тасрын хөндөр байдаг. Олон улсын жишиг олон зүйлд нийцэх ёстой гэдэг асар том хүлээлт байдаг. Эндээс гарч байгаа хүлээлт бол үнэхээр тийм гол мессеж гэдэг зүйл харагдахгүй. Яг яагаад энэ боловсролын тогтолцоо энэ хуулийн хүрээнд ийм акс дэвшил гарах гэж байгаа. Энийн дээр нэг тодорхойлго өгөөч. Хоёрдугаарт нь өнгөрсөн хугацаанд явсан хилцүүлгийг харахаар нэг тийм хувийн сургуулийн хавчин гадуурхсан нэг ийм л нөхцөл байдлын нэг маргаан л өндөлдчих шиг болох юм. Тэгэхээр энийн дээр энэ хувийн сургуулиудын холбооны төлөөлөлд ер нь та нар энэ хуулийн боловсруулалт болоод гарч байгаа одоо энэ эцсийн төсөл найруулгуудад ямар шоу санаа бодолтой хувийн сургуулиудын төлөөлөл энд үлдэж байгаа вэ? Та бүхэн энийн дээр нэг санаа бодлоо илэрхийлээч. Гол энд бас ярих гэж байгаа, ярихыг хүсэж байгаа зүйл миний хувьд бол ер нь боловсруулалтаараа бид нэгдүгээрт нь олон улсын жишг энэ олон зүйл рүүгээ ойртож очих хэрэгтэй. Хоёрдугаарт нь ер нь боловсруулалт гэдэг чинь өөрөө Монгол улсын хөгжлийн гарц. Бид нар авчигдмал дид үтсэн хөвд буура алсдагдмал цөөхөн хүнтэй энэ боловсрол бол Монгол улсын одоо тэргүүлэх чиглэл гэж байдаг бол боловсрол байх хэв. Тэгэхээр энэ маань өөрөө явсаар байгаад бидний хувьд боловсролын хаав гэдэг зүйл байдаг бол Монгол улсад энийг бий болгох хийсэн гэдэг ийм амбицийг бид нар тавих хэв. Монгол улстай иргэн тойрны бүс нутгатаа Монгол туурхтнууд ирж Монгол улсад тэр валюта барьж ирээд сурдаг боловсрдог дунд боловсрал, ихтэй боловсрал. Энэ бол энэ хуулиас болоод энэ боловсролын бодлогоос тийм хэмжээний амбиц өнөртөж, тийм хэмжээний зорилго тавьжээч эндээс олон зүйл явдаг байх. Энийний тэр орой магнаад нь энэ хувийн хөвчлийн сургуулиуд явах хэстэн болов уу? Тэр боломж бололцоог нь илүү ихээр нээж өгөх хэстэн болов уу гэж бодож байгаа. Гэтэл нэг тийм ажлын хэсгийн хилцүүлэг олон зүйлүүдийг харахад нэг авчсагдсан, гадуурхагдсан. Тийм хэмжээний амбиц байхгүй өнөөдрийн байгаа байдлыг нэг гал унтраах гэсэн. Энэ хуулиас бол яг л би одоо ажлын хэсэг биш нарийн мэдээлэл бас алга. Гэхдээ ийм төшингийн нэг ийм зүйл харагдаж байна. Хоёрдугаарт нь боловсролын сайдаас ер нь энэ боловсролын ялгаа хот орон нутг хөдөө энэ боловсролын ялгаа гэдэг зүйл бодит байдал дээр бол асар их гарч ирсэн. Тэгээ бид нэр техник технологийн янз бүрийн боломж бололцоонууд асар их зүйл нээгдэж байгаа. Тэгэхээр энэ хуулийн үзэл санаа болоод ер нь энэ боловсролын салбарын бодлого дор энэ ялгааг арилгах чиглэлд яг бодитоо ямар ажлууд бас хийгдэв. Эн дээр энэ хуйлтэй чулууд заавал хуулийн хүрээний биш олон ажлууд бас байгаа бох. Энийн дээр нэг тодорхой зүйлүүдийг хэлэж. Энэ бол өөрөө бас Монгол улсын цаашдын дээр нөхцөл байдал хаана амьдарч байгаагаас хамаарат энэ амьдралын ялгаа олон зүйл үүсэх юм. Энэ бол цааталт нийгмийн асуудлын олон асуудал хоригдлогдох юм нөхцөл байдал энэ цаана үүсэж ийн гэж бодож байгаа. Тэгэхээр бас энэ тэр хувийн хөвчлийн төлөөллийг бас энэ төрүүний асуултанд бас хариулж өгөөч гэж бас хүсэж байна. Тэрийг хариулуулж өгөөч. Дарга. За, ордон гэрэл гишүүний асуултанд хариулъя. За, хуулийн ажлын хэсгийн ахлагч гонгорын дамжин юм хариулна. За, тэр нэмээд их хамтлан сайд нэмжүүлээрэй. За. За, манай цогтгэрл гишүүн маш чухал асуудал хөндөж байна. Боловсролын энэ багц хуулийн реформын гол амбиц нийгэмд өгөх үр дүн тэгээ бид нар юу хараад байгаа юм гэж. Тэгвэл бид 2020 онд улсын хурал бүрдээд Монгол улсыг хөгжүүлэх үндсэн чиглэл баталж байхад нэр бүхий гишүүдийн санаачлахаар оруулсан Монгол улсыг олон улсад өрсөлдөх чадвар бүхий үндэсний боловсролын тогтолцоотой болно гэсэн зорилго тавьсан. Энийхээ хүрээнд энэ ажил хийгдэж явж байгаа. Өнөөдөр бид нар Монголын боловсрол муу байна гэж янз бүрээр ярьж байгаа. Хэн хэмжицсэн? Яаж хэмжицсэн? Хинтээ харьцуулсан? Тодорхой бас хуулинд ямар зохицуулт байхгүй байгаа даа. Тэгэхээр энэ дээр бол зохицуулагч шүүний тантай санал нэг байгаа учраас энэ хуулин дээр нэлээд гол заалтууд орж ирсэн. Монголын боловсролын тогтолцоо энэ хууль батлагдсны үр дүнд олон улсын төвшний үнэлгээнд төвшин бүрдэ орно. Сургуулийн өмнөх ерөнхий дээд насан туршид боловсролынхоо төвшин бүх үнэлгээнд жил бүр орно. Тэр тусмаа ерөнхий боловсролын салбарт ПИСАгийн үнэлгээ буюу Олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны нийгэмлэгийн үнэлгээнд 3 жил тутам орно. Ингээд бид хаана алдаад байгаа юм, хаана оноод байгаа юм гэдэг дүгнэлтээ хийж нөхөж хаана хөрөнгө оруулалт хийхээ шийдэж явна. Нэг. Хоёрдугаарт энэ үнэлгээнд юу багтах вэ?
хүүхдүүдийн чадвар, багшийн чадвар, ялангуяа сургуулийн менежментийн чадварыг бид нэр үнэлнэ. Олон улсын стандартаар үнэлнэ гэсэн үг. Тэгэхээр бидний амбиц бол яг л тийм байгаа. Хэрвээ бид олон улсад өрсөлдөх чадвартай энэ суурь зарчмыг тавьж чадах юм бол манай хөрш орнуудаас, бусад орнуудаас таны хэлж байгаа энэ боловсруулын хаб болох суурь тавигдах ёстой юм аа гэсэн ийм зорилготой байгаа. Хот хөдөөтэй холбоотой асуудал дээр бол би түрүүн нэлээ хариулсан их хамгийн сайд нэмээ хариулчих واخ. За, хувийн сургуулиудаас тухайлаад шууд төлөөлөлөөс нь асууч учраас тэр хүмүүс хариулчих واخ. Би бас түрүүн хариултуудтай хувийн сургуулиуд дээр ажлын хэсгээс барьж байгаа барь сууриа бол хилцсэн. За, их хамгийн сайд нэмж хариулээ. За, дараа нь бас ажлын хэсгээс нэмж хариулах шаардлагатай бол хариулж болно шүү. За, хурд даргалчихаа. Нэг минут биш. Ямар нэг минутанд бол үнэхээр яахгүй болчих, амжихгүй болчих. Яг бол наа цагт гэрэл гишүүний асууж байгаа асуудал чинь хуулийн концепци асуудал яриад байгаа байхгүй. Тэгэхээр одоо эн чинь бид нар чинь 6 реформ хийх гээд байгаа. Нэг нэгээр нь тайлбарлах хэрэг чинь нэг минутанд амжихгүй болчиход байгаа юм л асуудал болчиход байна шүү дээ. За та за баярлалаа танд. Та нэг минутанд тайлбар хийж байна. За их баярлалаа танд. За тэгээ гол асуудал бол цагт гэрэл гишүүний юм шүү дээ. Одоо ерөөсөө энэ боловсруулалтын хуулиар хийгдэх гээд байгаа хамгийн гол асуудал бол ер нь Монгол улс өнгөрсөн хугацаанд бол хүртээмжтэй тодорхой хэрэгцээ дэвшил гаргасан байна. Сургуулийн өмнөх боловсруулалтын хүртээмж өнгөрсөн жил бид нар цэцэрлэгийн суглааны цэцэрлэгийн тогтолцоо хайлсан. Одоо сургуулийн өмнөх боловсруулалтын хүртээмж бол бид нар чи 90 гаруй хувьд хүргэнэ гэдэг бол бүс нутгийн хэмжээнд байхгүй одоо том амжилт гаргасан. Ерөнхий боловсруулалтын сургуулийн хүрээнд бид нар одоо сургуулийн завсралт гэдэг ойлголт байхгүй болсон. 98% өргөсөн. Одоо бол гол хүндэж байгаа асуудал бол ерөөсөө боловсролын чанарын асуудал байгаа хэвгүй. Яавал хүүхэд хаана амьдарч яана, хаан сурцж байгаасаа үл шалтгаалаад чанартай боловсролыг авах вэ? А чанартай боловсрол гэдэг яг өөрөө юу юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр хот хөдөөгийн сургуулийн ялгаа, хотын төвийн сургууль, хотын захын сургуулийн ялгаа, юуны хувийн сургуулийн ялгаа, төрийн сургуулиудын ялгааг арилгах гээд байгаа. Гол 6 зүйлийг л бид нэр тодруулж гаргаж ирж энэ хуулиар шийдэх гэдэг байна. Нэгдүгээр одоо явж байгаа санхүүжилтийн тогтолцоог бид нэр өөрчлөё. Энэ санхүүжилт дээр дамжиж хот хөдөөгийн сургуулийн ялгааг бид нэр арилгая. Төрийн болон хувийн хүчлийн сургуулиудын ялгааг арилгая. Ер нь газар зүйн байрлалын хувьд боловсрал сургууль аслагдсан сургууль гэж байхаасаа гэдэг ойлголт байна уу гэхээс биш. Аслагдсан багш, аслагдсан хүүхэд гэж ойлголт байж болохгүй гэж бодсон. Тийм учраас энэ санхүүжилтийн тогтолцоо нэг хүүхдийг сургах хувьсах зардалаар нь дамжиж тэр орчных нь ялгаа тэр багш нарын чадвар ялгааг санхүүжүүлдэг энэ тогтолцоо л нэгдүгээр шилжүүлдэг. Хоёрдугаар асуудал манай хөтөлбөрийн шинжил бид нар хийгдэх ёстой. Манай хөтөлбөр бас оцрогдсон байна. Дэндүү их академик мэдлэг өгдөг болсон байна. Тийм учраас өнөөдөр хүүхэд анги танхимд авсан академик мэдлэгийг амьдралд яг ур чадвар болгож чадж гэнүү. Тэр ур чадвар амьдралд хэрэгжүүлж чадж гэнүү. Тэр ур чадвараа хөгжүүлж чадж гэнүү гэдэг асуудал дээр бид нар сүүл мушгиж байна. Өнгөрсөн жил бид нар анхудаа олон улсын ПИСА гэдэг үнэлгээнд орсон. А гэтэл Монгол улс дэндүү тийм хүүхдүүдтэй танхимын одоо мэдлэг илүү олгоод байна. Академик мэдлэг олгоод байна. Хүүхдүүд чинь тэр анги танхимаар авсан мэдлэг амьдралд хэрэгж чаддаг тэр ур чадвар ч сууж чадахгүй байна гэсэн ийм дүгнэлтүүд урчсан байдлаар гарч байгаа шүү. Тэгэхээр тэр мэдлэг чадвар төлөвшил гэдгийг одоо олгодог энэ хөтөлбөрийн шинжтүүд ийе. Аж үйлдвэрийн 4-р хувьсгалд хүүхдүүд илүү бүтээлчээр сэтгэдэг тэр сэтгэлгээ. Бие биентэйгээ хамтарч ажилладаг тэр багийн сэтгэлгээг бий болгох. Асуудал одоо цогц сэтгэлгээгээр хандаж яддаг энэ ур чадваруудыг бол энэ үндэсний хөтөлбөрүүдийг бид нар хэлэх хэрэгтэй байна. Хоёрдугаар асуудал. За гуравдугаар асуудал бол мэдээж энэ багшийн асуудал. Өнөөдөр багш бэлтэх, багш ажлын байран дээр очиод тасралтгүй хөгжих. За тэгээ багш өөрийнхөө ажлыг зөв үнэлэмжээр одоо бүтээмж сайтай, ур чадвар сайтай багш нар бол өндөр цалин урамшууд авдаг. Энэ тогтолцоод бол бид нар нэг алхах гэж. Гуравдугаар асуудал. За дөрөвдүгээр асуудал бол өнөөдөр хүртэл явж ирсэн энэ дүнгийн тогтолцоо бол буруу тогтолцоо байна. Хуурамч дүнгийн тогтолцоо. Хүүхдүүдийн хооронд нь өрсөлдүүлж байна. А тийм учраас цаашдаа хүүхдүүдтэй ягц төвчлийн үнэлгээний тогтолцоо бид нар бий болгоё. Хүүхд бүрийг мөшгий. Хүүхд бүрийн өнөөдөр сурах чадвар, сурах хурд гэдэг өөр байна. Тийм учраас хүүхд сурагч бүрийг мөшгсөн ягц төвчлийн үнэлгээ, багшийн үнэлгээ, сургуулийн үнэлгээ гэсэн үнэлгээний тогтолцоо руу одоо шилжүүлъя. За дөрөвд дэх асуудал бол нөгөө сургууль цэцэрлэгийн засаглалын асуудал. Хамгийн мэрэгсэн чадварсан хамт олондоо өвлөн зөвшөөрөгдсөн хүмүүс нь дээшээ шатлан дэвшдэг, чадхын зарчим дээр шатлан дэвшдэг энэ тогтолцоод орвол. За тав дахь асуудал бол мэдээж цахим шилжилтийн асуудал. Өнөөдөр энэ цахимаар дамжиж цахим шилжилтийг бид нар аль болох богино хугацаанд хийж чадна. Тэр хэмжээгээрээ бид нар энэ тэгш хамруу сурах болов. За хариулт хангалттай байх. Ажлын хэсгээс хэн хариулах вэ? Нэмж хариулах юм байгаа юу? Наман. За наман гэсэн үү? 85.
За сайн байна уу? Ажлын хэсгийн гишүүн, төрийн бус өмчийн сургуулийн албаны тэргүүн Номин байна. За бид ажлын хэсгтэрээ ярилцаад төрийн бус өмчийн ерхий боловсролын сургуулиуд нь боловсролын зорилгыг хэрэгжүүлэхээр сургуулийн үйл ажиллагаа явуулаад олсон орлогоо өөрсдийнхөө одоо дүрмэнд зааснараа үйл өнцгөн үйл ажиллагаандаа зарцуулсан болвол ашигын төлөө бус, за ногдлоо шиглэмээр тараасан болвол ашигын төлөө байхаар ингээд зохицуулагдаад боловсрол сургалтын байгуулах гэсэн хуулийн этгээдийн хэлбэрт шилжиж үйл ажиллагаа явуулах гэсэн ойлголтоор нэгдсэн байгаа. За хуулийн төсөл дээр одоо хувийн хвшлийн сургуулийн захирлуудын зүгээс дан ганц одоо өөрсдийнхөө эрх ашиг хүч нийт одоо Монгол улсын боловсролын үндсэн зорилгын хүрээнд санал хургуулж ажилласан. Ерөнхийдөө бидний тодорхой хэмжээний саналууд тусаад өнөөдрийн байнгын хороо ажлын хэсгээр ороод чуулганаар ороод хилцэгдэж явж байна. За асуулт хариулт хариулт тэнцүү байх хэрэгтэй гэдэг. Хариулт бол нэлээд их хэлж байна. За тодруулах юм аа. За одон гэрийн цогцлол шүү. Тодруулах 1 минут. За. Би товчхон ганц асуулт нэмээд асуулчих. Ер нь энэ чи одоо ерөнхий боловсролын сургуулийн тухай ярьж байгаа. Тэгэхээр статистик байдаг юм уу? Яг одоо өнөөдөр Монгол улсын ерөнхий боловсролын сургуулийн насны иргэн одоо хүүхэд гадаад улс орнд сурж байгаа кичнээн хүүхэд энд ирнэ ямар шүү санхүүжилт мөнгө гадагшаа явж яддаг юм бол Монгол улсад өнөөдөр яг энэ боловсролын тогтолцоонд хувь хувьсгалын энэ сургуулиудад гадаад улс орноос хөрш орноос ч юм уу ирд сурж байгаа тоо баримт тоо ирэн байдгүй. Энд дэр гадагшаа сурж байгаа дотгошаа ирд сурж байгаа гэдэг дэр. За. Хэн харуулах вэ? За, энэ хамтлан сайд харуулъя. За, гадаад улсаас манай Монгол улсын ихтэй сургуулиуд сурж байгаа 2100 орчим оюутан өнөөдөр байна. Ихэнх нь дандаа өвөр Монголоос манай багш их сургууль, соёлын их сургууль дээр ирж суралцж байгаа. За, сүүлийн өнгөрсөн жил бол манай Ангаахааны Ашуус их сургууль бол хоёр хөтөлбөрийн олоост магдлалт хүмжүүлсэн учраас бол одоо 17 улс орны 70 гаруй одоо оюутнууд бол ихэмчлэр одоо суралцах энэ эсэлтийг бид нэр өнгөрсөн жил авсан. Ер нь цаашдаа бол бид нар энэ ихтэй сургуулиудынхаа хөтөлбөрийг олон улсад магадлан итгэмлүүлж чадах юм бол энэ дээд боловсролын экспорт хийх одоо бас ийм боломжууд бас байгаа гэж би харж байгаа. Энэ бол том боломж. За яг юугаар бол өнөөдөр хилэн чандаа сурж байгаа хүүхдүүдийн тоог яг эцэлсэн статистик бол хэлж чадахгүй байна. Гэхдээ Монгол банкнаас гаргасан одоо саяын валютын нөөцийг ийг одоо бүрдүүлэх тэр чиглэлөөр хийсэн судалгаагаар харахад бол жилд бид нар ерөөсөө яг энэ хилэн чандаа сурж байгаа хүүхдүүдийн төлбөр зориулж 400 сая доллар Монгол улсаас гадагшлах юм байна. 400 сая доллар. Энэ бол баггүй. За яах вэ? За гүцгийг харуулчих 1 минут. За одоо хэдүүлээ жоохон шуурхай явна. За хэрэг бид нар энэ хувийн өмчийн гэдэг юм одоо энэ олон улсын хөтөлбөртэй энэ Кембрижийн хөтөлбөртэй энэ дунд сургуулиуд Монгол улсад байхгүй байсан бол энэ дунд сургуулиуд дээр сурж байгаа одоо 40 гаруй мянган хүүхд байгаа 47 мянган орчим хүүхд бол гадагшаа хилийн дэс алхахаас өөр сонголт байхгүй бол. Харин ч одоо энэ өсвөлийн 30 жилд бол энэ олон улсын хөтөлбөртэй хувийн сургуулиуд өндөр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа 40 гаруй мянган хүүхдүүдийг нэгдүгээр сургаж байгаа боловсролын хүртээмжтэр маш чухал үүрэг өрөөл гүйцэтгэж байгаа. А тэгээд цаашдаа бол мэдээж энэ боловсролын төвшин боловсролын ялгааг ойртуулах чиглэлүү бол энэ төр хувийн хвшлийн түншлэл ийн хүрээнд бол тодорхой хамтарч ажиллах юм хамтрын хэлбэрүүд одоо байх ийм болцоонууд нь байгаа бодвол гэж харж байгаа. За өнөөдөр бол энэ боловсролын ерөнхий хуулийнх нь шинжилсэн хариулт төсөл хэлцэж байгаа шүү дээ. Бусад хуулиуд нь бол одоо ингээд дараа нь үлдчих орж ирнэ. За тэгээд ийм учраас хэдүүлээ бас хурлаа бас жаахан юу байна шахаад явъя. Тэгэхгүй бол одоо энэ нэгэ одоо ч 12 гишүүн үгэлхэр байна. За энэний дараа зарчмын зөвлөлтөд санал 76 санал байгаад байгаа. За гишүүдийн асууж байгаа асуултууд агуулгаараа нэлээд давхцсан юм асуултууд яваад байна.